За, сайн байцгаана уу? Бид наадмын бэлтгэлээ хийлээ. Наадмын бэлтгэл юунаас эхлэх вэ гэвэл шинэ шүлнээс эхэлнэ гэж. Тэгээд шинэ шүлэнд гарч байна. Одоо хүмүүс бол ерөөсөө хямдхан авсан. Хямдхан юм байна уу гэж хайгаад ирээ. Өчигдөр ирсэн тэр байтугай аймар өндөр байгаа харав. Андуур. Тийм ээ. Аймар өндөр хавцлын өндөр дээр харсан шүү дээ. Сувгийн бичлэгнээс Тийм шүү дээ, тэр чинь баг. Тэгсэн чинь өста тэр чи арай л өндөр. Тэр нас Тэр доор гол нь. Манай хоёр яг намайг дагаж гараал, намайг дагаж ороод надаас салахгүй, юм хэлэхгүй. Тэгэл би энэ хоёрыг эрхлүүлээл ингээл дотор байж лаа. Тэгээ тэр хооронд манай ах дүү нар манай хүнд туслаал, юмнуудаа амжуулаад тэгэл бид амжилттайгаар хоноо гаргасан байгаа. Ажилласан өдрийнхөө Тэг гэртээ ирсэн чинь яасан гэж харин тэгэл наадам болохоо байсан байгаа. 8 сарын 1 хүртэл хойшилсан мөлий. Гоё. Ингээд хийсэн хөдөлмөрийг нь харуулъя. Аа. Ингээд хэсэгчлээд ингээд яснуудыг ирээд аа, ийм ажиллаг нөхөртэй байгаа шүү. Өөрөө бол нэг иймэрхүү ажиллаг байгаа шүү. Өөрөө бас хийдэг тий. Хоёр хуваагаад сайхан цэгцлээ тавьцаа. Талыг нь хийхгүй бол бид дөрөв барахгүй шүү дээ. Шүл нь ёстой гоё юм даа. Шүлийн дангаар нууна.